Чи минийхөө тэр охин яаж юм? А? Яах юм бэ? Ээж наад чи муухай бүдүү охин байна. Юу? Тэгвэл тэр яаж юм? Аль? Тэр. Муухай дургай байна. Балиар заавал дургай байна. Эм. Чамд ер нь ямар нь таарах гэдэг юм? Тэгэл ийм тань шиг ийм хөөрхөн ээж лээ. Нэ таа. Баярлалаа. Гой зарим. Ээж Тэр охин байвал яаж тэр? үгүй ээ наа чи муухай бүдүү шилэгтэй минь. Ээж би тэг яг нэр үнтэй суух юм уу? Ээ. Батлаа. Хоёулаа хонкогоо нэг гэртээ хонкогоо сууж хахад гэр дотор нэг хөөрхөн хүүхэд хөөгөөд инээгээд гүйжвэл чамд ямар санагдав? Яа би одоо тэгэл хүнтэй хөтөлцөөл явах юм гинэ. Тэгээ штэ одоо. Тэг би одоо үнсэж барих уу? Тэгээ штэ бадаа муу. Заваа. Ээ яаж хүүхэдтэй болох юм ёо. Бадараа бадараа дар тэр нэг айгүй айтайхан охин байна тэр. Мэлэн дудаахан тэр өндөр охин. Чи яа. Яа. Ээ намайг тоохгүй штэ ээж. Яваа очиад Энэ сайхан хүүхд дөрүүлсэн юм шиг яах гэдэг юм. очиад ярилцаа танилцаад үзээ али. Тоохгүй. Ярилцаад үз миний хүү яа. Али яа. Чи өөрөө жоохон сүүкөтэй байж үзэлтэй чи али яа. Сайн уу. Чи мөнгөгүй байгаа юм бол миний зарим гэдэг. За тоглосон юм аа угаасаа өгөхгүй. Яа. Тоглож шүү. Согтуу байгаа юм уу? А? Согтуу байгаа юм уу? Ээ. Өнөг цуг хөдөлцөөд хүүхд хийх үл Яа. Чи галт онтой юм эсвэл яваач. За нөгөөх маань ч та болох гэж байгаа шиг байна та за аль явчих. Үгүй Чи одоо юу гэдэг юм бэ? үгүй хүүхдтэй болох нь хувь тавилын юм аа л гэж ярих л. За сайн байцгаана уу хүүхдүүдээ. Аа, сайн сайн юм та. За их чинь харин сая тэндээс та хаяа ирэг хараад сууж ил. Өстой сайхан хосоод харагдаж байна. Чин харин юм үздэг хүн байгаа. Яа ээж Тоогоо бай. Тийм үү чи би тийм юмд амар итгэдэг байхгүй юу? Би харин түрүүн тэндээс та хоёрыг харж байгаа. За. Гүй харин та хоёр ч өстой заяаны хосоод харагдаж байна их чинь. Бүр харагдах харагдахдаа бүр 3-ын 3 хүүхэд харагдаж байна. Их чи би энтэй хос биш шүү. Яа ээж нэрээ үздэг байсан юм. Тэ юу? Тий. Чи энэс арай Та өвөх хоёр бол байхгүй юу? хувь тавилангаар учирсан Чи хосууд хувь байж тавилангаас сайхан харагдаж байна. Тийм ч бас биш л дээ. Миний сонирхол биш ээ. Гүүгүү яагарахгүй чиний хос мөн мөн миний хөө мөн. Миний Хувь хөө хамаа тавилангаас цугтаад байгаа юм ааш. Тийм ээ үзмэрчээ. Юу яах юм? Тийш дээ. За хоёлаа алах уу? Одоо чамайг голчвол чамаас муутай нь учирчих юм болов уу? Зайл яах юм? Яах гэж алах юм чамтай? Алхлаа шүү. Чи надад нэг зарим чихэр жимсгээ авдаг ч. Би юу? Тэ? Чи яд авч өгөхгүй юм уу? Юу чи юу авч өгнө штэ. Би авчих мөнгөгүй шүү дээ би. Юу солиороод байгаа юм? Байгаа штэ, байгаа. Бай, байгаа, байгаа, байгаа. Йоо, юу дуртайгаа л авах та. Мэ попкорн ид. Зүгээр зүгээр баярлалаа. Болохгүй юу? Ирэн чамын хувцастай энгийн нэгэн охин Игцэж над руу ширцээр артан ирлээ. Өрдөмөн нэмэл охин үзээгүй миний зүрэх. Өөрийн ирэхгүй сайхан нь дурлаа юу. Хөрхөн охин чи юу хүсэнэ? Хүссэн жаргалтай хөтлөгдөө юу. Хайр сэтгэл чамд түгий бол харамсуулан намайг юу. Үлдээл байлаж бололтой шатаж болов. Дүрмэд чамайг би аллаж болов. Дуугүй байж чадах гондуулж болов. Дүрмгүй ирлээр би толж болов. Хайртай бас дуртайгаа дөнгөж болов. Сайн байна уу? Сайн аа. Үе. Аа, сайн байна уу хаа? Аа, сайн. Сайн байна уу? Сайн. Үу, тантай таарч болдгоос. Яси. Хоёр нэг юм санд юм уу тийм? Үшээ энэ ахыг таньдгүй монгол хүн гэж байдгийм үү? Энэ хүн чинь Монголын бүх томоохон корпорац групп компаниудын захирлуудын эддүүгтэй найз. Би юу? Тийш таха. Тий. Их чи та бодлоо. Тийш Наад дээ. хүн чинь бүр Монгол улсын ерөнхийлөгчтэй зөвхөн гар утсаар явдаг гацгүй шүү дээ. Ай ай. Тий, тий. Тий. Амар гоё шүү дээ. Та хосууд уу? Аа, тий. Үнэхээр гоё харагдаж шүү. Та хоёр ямар гоё хосууд вэ? Нэртэй нэг юм сонгох гээд бүгд мөгч юу вэ? Яах гэж ирлээ чи нэг судалсан гэсэн. Манайхаа судалж байгаа чихээ зовлохоор гэдэг лээ. Чихээ золуулахаараа. Тий. Яг зөв их чи та яг зөв газар ирсэн байна. Stadex Mongoliad тавтаа мөр. Чи энэ нэмэг бүгч мөгж авах гэж ирэв энэ зөндөө байна шүү Тийм шүү дээ. Энэгээр зарж байгаа шүү манайх давхар. Манайх Америкийн нэгдсэн улсын онцгой эрхтэйгээр албан ёсоор энд борлуулж байгаа. Statex Mongolia. Тэгээ дээрэс нь чинь жоохон харшилтай юм аа. Харшилтай зүгээр ихчээ. Манай Statex гээд Америкийн нэгдсэн улсаас албан ёсны эрхтэйгээр орж ирж байгаа бүтээгдэхүүнүүд маань танд зөвхөн тохирсон бүтээгдэхүүнүүдээр танд үйлчилж чадна. Яг тэгвэл таны чих чинь баалахгүй, идээлэхгүй, эдгэлт нь хурдан хүн танд зориулж байгаа. Тийм. Ингэж Тийм зүгээр шүү харандаа шаач. Манайх дээр ажиллаж байгаа бүх чих цоолдог ажилчид маань бүгдээ олон улсын мэрэгжлийн зөвхөн чих цоолдороо мэрэгсэн сертификаттай хүмүүс байгаа гэж боддог ч. Би арай авч амжаагүй шүү. Дуртай нь энийг ажилуулж чадахгүй. Аа Тийм. Тийм энэ би чамд энэ жижиг төмөрнүүдээс аваад Ой төхөө. яха. Эдгээр чинь төмөр биш. Юу юм? 24 каратын алтаар бүрсэн эмгэнүүд. Тийм шүү дээ. Чи юм аятайхан Би алтарч үзээгүй шүү дээ. Манайх 50%, 30-аас 50% хямдрал зарласан байгаа гэж. Тэгээд дээрэс нь энэ эмгэнүүд маань ердөө алтан эмгэгтэй 50 мянгаас 130 мянган төгрөгийн хооронд зарагдаж байна. 50 мянга. Тий, Оо, би чам 50 мянгаас нэгийг ээжд нэгийг авчи те. Хоёр алт авна би заяа. Их чинь дөө миний энийг нь авчи. Тэгээ цол. Болно ихчээ. За, би таны чихийг одоохон цоолоод өгье. Ой, Намайг хийн таньдаг гинэ. Чи зайлаач. Тэнийг. Зайл. За цоолъё. Гоё гоё эмэг авлаа те би чамд. Яа, ээж надад карт өгсөн байхгүй. Чамд юм аваарай гэд. Алт авцсан гэж бодохоор сайн юм байгаа шүү. Аа. Би чам нэг юм хэлэх гээд. Аа за. За юу юуг хайртайгаа явж яах вэ? Чи өдөр тус цаг хугацаа байна шүү дээ. Үгүй би чи буруугаар бодно. Би таны ээж чинь болоо чамтай уулзаа яваад байгаа байхгүй юу? Чи үнээр сайн ээж. Чи одоо ээжигээ эртгээ харж хамраа. Ийм сайн ээжтэйдээ баярлал та. Ээжигээ сайн асар заа юу? Эртгээ харж хамраа. Харин би чамайг жоохон мундаг байгаадах юм бол ахиж холбогдож чамтай жигнэсээ болцсноо за. Баяртай. Эртгээ харж хамраа. Ээж. Би ээж бишээ, энтий цэвэрлэгч бий. За ээж. Явъё өтгөө энэ шал бүтэхгүй юм байна уу? Яасан? Олсонгүй юу? Ээж ээж чинь цэгүү яваад очиж уулзах юм уу? Хоёул зүгээр хайр сайхан гой таны хэсэг уралтай шүү дээ ээжтэй яадаг уу? Та баг надад болно шүү дээ ээж. Ээжтэйгээ зүг насыг баруул надад гоё шүү дээ тийм үстэй. Ээж нь очиод нэг уулзах уу? Үгүй ээ, би яах учраа олцсон. Дараа нь би өөр хүнтэй уулзвал би ээж ганцаараа явж шүү заяа. Түүний